Өнөөдөр дэлхийн одоо ихтэй сургуулиудыг ингээ харахад харахаар бид нар зохион байгуулалтын хувьд ажилтсан юм бол дундад зууны үед их сургууль арийн хэлбэртэй үйл ажиллагаа явуулдаг байсан бол дараа нь одоо 19-р зууны үеэс бид нар агент хэлбэртэйгээр их сургуулиуд үйл ажиллагаа явуулдаг явуулсан байдаг. 21-р зуунаас өнөөдөр Америк нэгдсэн улсын ихтэй сургуулиуд, баруун Европын ихтэй сургуулиуд, Азийн шилдэг улс орнуудын эдийн засгийн өндөр хүчтэй улс орнууд сургуулиуд бүгд актер хэлбэртэйгээр энэ их сургуулийн зохион байгуулалтын үйл ажиллагаа явуулдаг болсон байгаа. Тэгэхээр арийн хэлбэртэй гэдэг нь болохоор тодорхой нэгэн чиглэлийн үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүсийн уулздаг талбар гэдэг. Одоо бид нар ингээд яг энэ талаас нь зохион байгуулалтын бүтцийг аваад үзэх юм бол зохион байгуулалт анархийн загвар гэж одоо зохион байгуулалтын бүтц дотор нэгэн загвар байдаг. Энэ нь бол тодорхой үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагын удирдлага нь ямар үндсэн эрх мэдэлтэй, чиг үүрэгтэй байх уу, хариуцлага ямар байх уу гэдгээс гэдэг асуудлаа гаргаж тавьсан боловч тэрэн дээр ямар нэгэн хариуцлага хүлээдгүү, өөрснөө бие даан үйл ажиллагаа явуулахдаа хэнийг хөн хариуцлагатай одоо юу гэдгийг нэгдсэн стратеги бодлогын хүрээгээр ингэж явуудаг ийм загвар байдаг. Тэгвэл агент хэлбэртэй гэдэг нь болохоор нөөцөд суурилсан ийм загваруудыг бид нар яриад байдаг. Зохион байгуулалтын загвар яриад байдаг. Агент хэлбэртэй загвар болохоор тодорхой чиглэл бүхий үйл ажиллагаа эрхэлж байгаа тийм нэгэн чиглэл дээр тогтсон зохион байгуулалттай ийм үйл ажиллагаа эрхэлж байгаа ийм институцуд байгаад байдаг. Гурав дахь загвар болоод байгаа зохион байгуулалтын загвар болоод байгаа актер агент хоёрын дундах одоо шилжилтийн үеийн загвар гэж бидний бас зарим эрдэмтдүүд үздсэн байдаг. Энэ бол хамтын загвар байгаа юм. Зохион байгуулалтын хамтын загвар. Энэ хамтын загвар болохоор одоо консенсус, уламжлал, үн цэн дээр тодорхойлогддог ийм загварууд байдаг. Энэ төрлийн одоо жишээ нь ихтэй сургуулиуд бол бидний сайн мэдэх Оксфорд, Кембриж их сургуулиуд иймэрхүү хэлбэртэй байдаг. Энэ бол англ саксоны загварууд байгаад байгаа юм. Өмнөх одоо бид нөөцийн хамаарал бүхий загвар гэдэг бол ерөнхийдөө анхны хүмүүсийн загвар, дараачийн одоо тэр Франц загварын сургуулиуд ер нь хвчлэн байгаад байдаг. За өнөөдрийн бидрийн ингээд одоо юу гэдгийг судалгааны их сургууль гээд 21-р зууны шинэ үеийн загвар гэж яриад байгаа, актер бүтцтэй загвар гэж яриад байгаа нь болохоор бидрийн уламжлалт бюрократ загвар, мэрэгжлийн бюрократ загвар байгаад байгаа. Тэгэхээр мэрэгжлийн бюрократ загвар гэдэг маань бол одоо юу хэлээд байна гэхээр ердөөсөө бүх зүйл өөрөө төгс зааврын дагуу явагддаг. Дээрээс нь нэмээд мэрэгжлийн стратегийн хүрээнд тийм зорилттой үйл ажиллагаа явуулдаг ийм автономт байгууллагын тухай асуудал бидний хувьд яригдаад байгаа юм. Тэгэхээр өнөөдөр зүгээр ингээд ихтэй сургуулиудыг зохион байгуулалтын хувьд аваад үзэхлээр бид нар мэдж байгаа энэ зохион байгуулалт өөрөө одоо 21-р зууны хувьд ингээд аваад үзэх юм бол энэ шин нэрний үед бид нараас цоошин зохион байгуулалтын хэлбэр буюу актер бүтцийн хэлбэрийг шаардаад байна. Өөрөөр хэлэх юм бол та нар өнөөдөр ингээд дэлхийн бүх улс орнуудын жишээ нь Монгол улсын ихтэй сургуулиудыг аваад үзэх юм бол агент бүтцтэй сургуулиуд бүгдээрээ санхүүжилттэй хэлбэр нь дотоод санхүүжилттэй хэлбэр байдаг байхгүй. Дотоод санхүүжилттэй хэлбэр гэдэг нь болохоор оюутны төлбөр, ерөнхийдөө оюутны оролцоотойгоор бий болгож байгаа тэр нэг мөнгө хэлбэрүүд байгаад байна. Гэтэл актер бүтцтэй бол бодлогын санхүүжилттэй. Энэ бол жинхэнэ нөгөө зээл, нөгөө юу гэдгийг төсөл хөтөлбөрийн одоо үйл ажиллагаа, зорилттой үйл ажиллагаа, тэргүүлэх чиглэлийн хэвээр явуулж байгаа үйл ажиллагааны ийм бодлогын санхүүжилттэй байгаад байгаа хэлбэртэй. Тэгэхээр өнөөдрийн дэлхийн ихтэй сургуулиудыг хараад үзэхлээр одоо судалгааны их сургууль гэж яриад байгаа судалгааны их сургуулийн одоо энэ зохион байгуулалтыг аваад үзэхлээр бид мэдж байна шүү дээ. Хүмүүсийн загвар байна. Тэмэ хүмүүсийн судалгааны их сургууль гэж байна. Яг судалгааны их сургууль гэж байна. 3-р энтерпренер их сургууль. Энэ гурвлаад судалгааны их сургууль. Гэхдээ Хүмүлтийн
сургууль болвол хөтөлбөртөө суурилсан. Тухайн хөтөлбөр нь нөгөө массын зах зээл дээр гарч ирэх юм хөтөлбөр нь гол анхаарал хандуулсан юм сургуулиуд байгаад багт. Одоо судалгааны их сургууль. Одоо жишээ нь тэр судалгааны их сургууль гэдэг бол яг академик болсоос маш хүчтэй өгдөг юм сургуулиуд байгаад багт жишээтэй. А тэгвэл энтерпренер сургууль гэдэг байна. А энэ бол яг одоо өнөөдөр ийм дэлхийн одоо Massachusetts технологийн их сургууль, одоо энэ Цинхагийн их сургууль гэдэг одоо сүүл байгуулагдсан хэтийн сургууль гэдэг ийм одоо шууд ингээд нэг улс орныхоо хөгжлийн бодлогод хүчтэй нөлөө үзүүлдэг технологи инновацийн шийдэл гаргаж яадаг дэлхийг тэргүүлэх технологи инновацийн бүтээгдэхүүнийг бий болгож хөгжлийг тэргүүлж авч явдаг ийм сургуулиуд байгаад байгаа жишээ. Тэгэхээр бид нар өнөөдөр зөвхөн ихтэй сургуулиудын зохион байгуулалттай үед бид нар ямар байх ёстой юм бэ гэдэг бол асуудал өөрөө гол нь биш. Бид нар одоо жишээ нь Монголын ихтэй сургуулиуд дотор бол агтэр бүтцтэй сургууль байхгүй юм л да. Өөрөөр хэлэх юм бол тийм автономд ирэх чөлөөтэй тодорхой стратегийн хүрээнд үйл ажиллагаа явуулж байгаа юм сургууль байхгүй. Тэгэхээр бид нар ийм сургуулийг одоо жишээ Монголд байгуулах ёстой. Өөрөөр хэлэх юм бол тэр сургуулийнх нь хэлбэр нь судалгааны их сургууль буюу энтерпренер сургууль гэдэг юм. Хэлбэр байгаад байна тийм ээ. Тэгэхээр иймэрхүү сургуулиудыг байгуулах хэрэгтэй гэж үзэж байгаа юм. За тэгээд ер нь бол зүгээр Джеймс Томсон нарын энэ байгууллагын зохион байгуулалтын бүтцийн загвар байрлуулахлаар хоёр янзын загвар байдаг. Нэг нь тодорхойгүй байдалд үйл ажиллагаа явуулж байгаа. Нөгөөх нь зохистой байдлыг үйл ажиллагаа явуулах гэдэг ийм хоёр загвар байгаа юм. Тодорхойгүй байгуулалт үйл ажиллагаа явуулж байгаа загвар нь үндсэн үйл явц үйл ажиллагааны журам дээр суурилдаг. Зохистой үйл нөхцөлд үйл ажиллагаа явуулж байгаа сургууль нь болохоор өөр юм бюрократ сүмтэй регламент, стратеги бүтцтэй юм, стратегийн юун дээр зорилт дээр суурилсан бүтцтэй юм сургууль байгаад байгаа. Тэгэхээр энэ хоёр сургууль дээр ингээ аваад үзэх юм бол бид нар өнөөдөр зохистой байдлаар суурилсан юм бүтцтэй сургуулиудыг бий болгох ёстой гэж үзэж байна. Учир нь энэ ийм сургуулиуд бол дотоод болон гадаад орчинтойгоо маш хүчтэй холбоотой. Дээрэс нь нэмээд одоо альваны мэдлэгийг бүтээхэд энэ дисциплинаар олон тал олон салбарын хамтын ажиллагаа дэмжсэн бүтээлч юм юу бий болгодог үр дүн бий болгодог ийм сургуулиуд байгаад байгаа юм л та. Тэгэхээр зүгээр өнөөдөр одоо энэ ерөнхий хүрээнд яваад үзсэн өнөөдөр Монгол улсын аль ч их сургуулиуд өнөөдөр өөрийнхөө сургууль дотор байж байгаа одоо бүрэлдэхүүн сургуулиуд байдаг юм уу? Тэр салбар нэгжүүд ээ. Аль нь агент юм бэ? Аль нь яг агтар бүтцтэй байх юм бэ? Агтар бүтцтэй байгаанууд нь болвол яг одоо нөгөө судалгааны их сургууль байх, өөрөө нөгөө сургуулийн бодлогыг чирж явж явах сургууль. Агтар бүтцтэй байгаа нь сургуулиуд нь болохоор нөгөө сургуулиудаа үйлчилдэг сургуулиуд байхаар юм зохион байгуулалт юуны дүрмэд хийх хэрэгтэй гэж бодож байгаа юм. Тийм учраас бид нар юуны өмнө энэ судалгааны их сургуулийн соёл одоо энэ орчин үеийн зохион байгуулалтын бүтцийн соёлыг бий болгох гэж байгаа бол зөвхөн миний бодож байгаагаар болохоор бид нар их сургуулийг сургуулийн байгууллага гэж үзэхээс илүү корпорацийн зарчимд суурилсан судалгааны байгууллага гэдгээр нь авч үзэх хэрэгтэй юм байна. Тэгэхээр энэ соёлооч бий болгох юм төлөө бол одоо бид нар үйл ажиллагаа чиглүүлж явуулах ёстой. Менежментийн эцэг Петр Дракрийн хэлсэн үг байдаг. Соёл өглөөнийхөө цайнд стратеги гиднэ гэдэг. Өөрөөр хэлэх юм бол бид нар хөгжлийнхаа одоо нийгмийн эдийн засгийн хөгжлийн бодлоготой уялдуулаад сургуулийн соёлыг бий болгох. Энэ хүрээндээ сургуулийн автономд эрэхтэй болох. Мөн сургууль нь өөрөө хөгжлийнхаа стратегийг тодорхойлж хөгжлийн стратеги нь бол нийгмийн эдийн засгийн үзэгдэл үйл явцад
энэ сургууль өөрөө тэргүүлэх чиглэлээр яаж оролцох юм бэ гэдэг энэ стратегийг зөв тодорхойлж тэгээд цаашихаа одоо тэр хөгжлийн бодлогыг менежментийн том баг авч явах хэрэгтэй юм байна л та. Тэгэхгүй бол одоо өнөөдөр зүгээр ингээд хөгжиж байгаа улс орнууд юм буюу энэ улс орнууд ингээд хөгжлийн аваад үзгэлээр сургууль нь өөрөө сургалтын байгууллага хэлбрээрээ байгаад байдаг их сургуулиуд нь. Их сургууль гэдэг чинь сургалтын байгууллага биш шүү дээ. Их сургууль гэдэг нь судалгааны байгууллага. Сургалтын байгууллага хэлбрээ байгаад байдаг. Аа тэгээд тэргүүлэх чиглэл нь тодорхойгүй. Сургууль болгоо өөрөө хөгжлийн тэргүүлэх чиглэлтэй байх ёстой. Улс орны нийгэм эдийн засгийн төвийнхээ хэмжээнд тэргүүлэх чиглэлүүдэд тодорхойлж гаргах ёстой. Эндээ хүрэх стратеги тодорхойлцсон. Эндээ зохицох бүтцээ гаргацсан. Ийм байх ёстой байгаад идэл. Ийм биш байгаад байгаа бол өнөөдөр бидний хамгийн одоо толгомж байгаа асуудал гэж миний хувьд бол үзэж байгаамаа.